За сайхан наадаж гэнэ үү аава? Нэг гэрээс ирчээд юугаа солиороод. Зуншлаг сайхан уу? Уцаад бай. Миний хүүхдүүд чи гот яваад ирэхээр солиод орчоод ирдэг юм байна хөөе. Юу худлаа мэдлээ, юу худлаа наадаад байгаа чи. Мууг ёс биш Монголын ёс шүү дээ аав минь. Морд хурдна уу? Хэмэдгээ давхиж яваад хурдлын байлгүй. За за. Юугаа солиороод байгаа юм чи? Юу ярих гээд байгаа чи надтай? За за аав нэг ярих юм байна. Юу ярьдгийг чамтай? Сая олноос зурхаан талбар хөдөлчлөө. Одоо нөгөө хүч тамир оруулдаг тариагаа тавьчих. Цааш. Тавьчих л та. Чи төмний шившиг болохгүй юу чи? Урд хожид ийм үзээгүй юм сонсоогүй юм. Наадад болоод байсан болох нь байлгүй. Би л ховдоо наадах чинь зөвшөөрөхгүй дэг. Ингээ зөрөөд байд. Тарина. Яаж хийж байгаа үзүүр түрүүнд үлдчихлээ дээ. Тэглээ дээ ах. Ишгсэн газрын өвс хагдарч унаад байх юм да. Төрүүлэх чуган байх та. Аа. Ажтын билэг гихчээрэ. Одоо хүнээрээ байя. Йоо. Таны дагаж хэлбэрцээр бүлүүдээ бүзүү гоё явчихна. Йоо. Хөө амдаа харчих үү. Харин тийм өнөө од шүү. Наадам эхлэхэд л ингээл тоосон шүү. Сая одоо би ундаа зарж ирсэн хүүхэд айлгаад. Яа. Ундаа хэд хийж байгаа гэсэн. Өш. Тэр сумын цааныг яаж хийж байгаа толоод уулзчих. Харин тийм. Маха мариага зулгаж байгаа л өнцөр түрүүнд үлдлээ шүү. Тэглээ дээ ах нь. Тэр хүн ч одоо хоёрхан хүүхдээ биш тийм үү? Гарлаа давлаа гэсэн хүүхдээ юм. Гэтэ яриа хөрө хинэ байгаа. За чи яриад байгаа шүү. Байж тийм чи. Хэд байгаа вэ? Сая 600. Тэгэл хүний хажуу сая 600 сая 600 гэх юм. Тийм үү гэх юм. Юу юу гэх юм амны хайрцаг. Хадаас асууш. Оо хач ямар байлаа. Юм идэг гэж байгаа юм биш наа чи. Ха. Мөнгөтэй байгаа дэр энэ хоёр хойшуурны бараа хармаар байна шүү дээ. Чи юм үдсэн бүх хүний дүү шиг байгаа ч. Инхээр л одоо хүзүү хүсчээд ерөөсөө болохгүй байна шүү дээ. Чи эзэн уусан чи хаагураа шингэж идэг юм байна. Тисээ байж мэдүү бүхтэн уус. За за. Хайш. Сайхан наад ч юм. Оо сайхан наадж юм. Яг тэнхээ хэлүүдтэй. Оо би шагааных уу? Эд бэд хийгээд Чи юу гэнэ? чагааных гэн. Бүх юм байх гэж бодлоо шүү. Харин тийм яа. Хүн танихгүй байх чи. Хог юм да. За сайхан наад ч байна уу? Оо сайхан наад чи наадам сайхан уу? Сайхан л байна. Яг тэнхээ хэлүүдтэй. Оо би сурыг. Сур бүхэн мэдгэдэггүй, шагаан мэдгэдэггүй нэг л дээж малгай залаа болжээ. Ор жоох ялгамаар. Ялгаатай л баймаар байгаа юм да. Бат эрдэнэ аврах шиг явуултай нөхрөө үгүй вэ? Харин тийм. Өөдөөс нь хайгуулчлаа. Аа, сайхан наадаж байна уу? Сайхан наадаж байна да ах минь. Сайхан, сайхан наадаж байна уу? Сайхан наадаж. Сайхан наадаж байна уу? Дугуй байвал яасан би. За хөө тэгэхэр та хүрээнээс яваа гэлүү. За тийм гэхүүдээ За би ч одоо Менжид болбон номон хааны сүүдэр дашаасан наадмаас хойш ч та хүрээнд очсонгүй дээ. Менжид бол номон хаан ер нь хаан дутуусан шүү. Оо би сая энэ үдсэн кинондоо солиорч явсан солиотой ч. Гальд магна үдсэн. Тийм байх шүү. За 100 жил сайхан уу? За нөгөөтгөө. За. Сайхан да төр хүлээгээл. Анаа энэгээр сайхан зуншлаг болж байна. Би ч мөнгөсөн. Тэгж үү би. Хөр тэнэг. Тарган сайхан Тарган уу? сайхан, тарган сайхан уу? Тарган сайхан дордоо шагай шиг хөөр. Монгол цуу. Made in China. Ичээ. Ай! Дүүтэй сайхан юм. Оо, дүүчин байсан юм уу? Би чамайг моргөтөлж явна гэж харлаа. За тэгээд сумын хөлөө мөлөөр хөшөөний сүүдрээр унтаж гөвтөж яваа сураг сонсогдсон ая тухтай юу да. Амтэн ахад орж хонол гэх юм. Гэрт нь багтахгүй юм. Ороод гівтгэр хоймор тулгай тулчаад үүдээр нь хөл гарчаад байна юм. Аа, та айл андуураад манай нутгийн эмдэг давхаргынхны гэрээр орсон юм байл үү дээ. За тэгээд ахын алдар хийсэн мэлээ. Сумын начин амби. Аха. Мөг төгөргөн үү? Дуурай! За. Манай хинэхүү урд аманд байдгийн буугаад мордохгүй юу даа дүүнер. Ачаа. Яа. Ахал та нарт маруужин авч өгөвч. Яа. Аха тань daarал байгаа яа. Чамайг чадхаар харуул би. За. За хоёртой нэчих. За тэгч. За ёо. За яа. За хоёртой явлаа. Одооны багцуудын яриа хөөрөч ойлгохгүй болсон юм даа. За сайхан наадж гэнэ үү? Солиороо. Амны уншил. Нэмэрээ солиороо гэх тэгээд. Аваа тарьчаа. Юу тарих гээд байгаа чи? Нөгөө тариагаа тарьчих л та. Чи тарь тарь гэсээр тэр нохоо яав. 3 хоног алга. Хаан тэрийг үгүй хэмээн чи. Миний чидтэй тариа. Хаашаа чи надаа. Аава та мэдэхгүй байна л да. Өш тарьсан цагт өш сайхан тайлын газар тасарч орж ирнэ штэ аава. Манай одоо Тэртээ тэргүй саахал тайлын зайтай тасарч ирдэг адуусыг чи яах юм? Чи юу харчаад юу үлчээд юу гэдэг вэ? та хотын хурд үүлгүүд яадаг гэж бодож байна. Халуун баартай байж дотор нэг ярвайс юм ингээд зогсож идэв штэ. Тэгэл нөө уяач нарын салфетка ам амрыг ачаад эндээс цэвэр ус аваад. Ийм л штэ аава тарьчих. Тийм адгуустай байснаас хоёр мууртай байсан дээр. Тарьнаа. Наадамчин 55 хүн сүйдээ хэлцгэнэ үү? Хүүшээ хүүхнүүдээ энэ жилийн наадам өстой гоё болж байна тий. Харин тийм ээ, өстой сайхан болж байна. Хүүе, наадам гиснээс танаа нөхөр чинь жил анх удаа барилцсан юу болсон бэ? Манай нөхөр цаад чинь нэгийн даваанд аваад имлэг төрөгдсөн шүү дээ. Хүүшээ, чи тэгээ юунда баярлаад байгаа? За яагаад вэ анх удаа барилцж байгаа юм чи? Энийг хамтныг хүүхнүүдээ. Яасан бэ? Зааны аваа ирж байгаа юм хаанаас? Сайн байна уу? Одногч сайхан наадж гин үү? Сайн байна уу одногч? Сайхан наадж гин үү та? Сайн байна уу хчээ? Хүй. Дайраа дунагч. За, наадам сайхан. Сайхан сайхан. Энэ үзэгдээгүй охин чинь хаанаас гараад ирсэн юм бэ? Аа, энэ манай шин бэрэл. Нөхөр нь юм бэ те? Яагаад? Танай нөхөрт онон замд нэгийн даваандаа унаад имлэг хөргүүлдэг. Чавас маш. Сэтгэлээр битгий унаарай. Унаж байж бүх болдیں۔ Би энэ жил мө хотод очиж зодоглуулъя гэж бодсон. Хүй хүүхэй. Би юм ярьж байна. Битгий нүдний өмнөр бүртэлц. Манай сумын бай чинь овоо өндөр юм гэх шүү. 69 машин өгс сураг байна. Үгүй шүү дээ ихтэй 69 биш планета өгнө гэж хэлсэн шүү. Юу? Нэрээ тийм зурагтай байсан шүү. Манай хашаа ямар мотоциклийн үйлдвэрлэл биш дээ. За яг нэгээр нэмэгдэхээс биш. Мотоцикл гэснээс онон зааж энэ жил их л өнгөтэй харагдаж байлаа шүү. Муу. Тун муу. Мэлтгэл буу базаас. Гүү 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 гүү. Ёстой сайхан байлээ. Баярлалаа. За явж наадцгаая. Хүй хүүхэй. Битгий нүдний өмнөр бүртэлц. Гиний юмдаа зайлуул. Нөхөр нь хэд хав шидэгдээд ирэхийн цагт нүдний өмнөр бүртэлцгөөн болно. Энэ хэрэг эрхэм хүндэт найзуудтай эрхэм хүндэт хүчин бүхий барилдын 2 дараагт Хөөхнүүд харин тийм ээ. Тэр сумын зааныг олоод уулзчихсан. Дээд муу учиртайсан да ах минь. Хэлээд өгөхгүй одоо яа. Нэг нөгөө тэр усууд гуйгаал үзье. Харин тийм ээ. Одоо яа. Хошгүй юм чи. Төөхөө сайхан наадж гэнэ үү? Сайхан наадж, сайхан наадж. За сайхан наадж гэнэ үү? За баяр амжаагүй бай. За энэ сумын өдөр түрүү улаацтаад байгаа энэ хүү чи хаанаас ирсэн юу вэ гэж. Энэ хүн Эрдэнэ онгийн би өөрөө Баатар онгийн Нийлээд нар дуулсан сууд юм. Аа тусч байна уу? Сайхан дуусч, сайхан дуусч байна. Яриа хөөрөө юу андаа төөгөө. Харин нэг юм. Өндөө зогслоо. За танилцъя. Сумын заана. Ах минь. Би нөгөө яриад ах. Түүн одоо хотоос яваамаа. Тэгээ бас хотоос явж чинь цолол гэж. Тийм байхгүй чам нутгийн ханаалыг өгөхгүй. За явж барь. Мөнгө төгрөг нь уул. Аха. За. Дээр зам бит хоёрыг явуулсан. Ээ зам ямар хөл байдгийг. Юу? Улсын зам надад зэрнэ үү? Надад зэрэн зам намаа юу гэж. Таны таньж байлээ. Тэндээ тэр чинь наваа таних ёстой таньж гэнэ үү? Танихаар барах уу? За. Надад нэрийг хэлчихэл гэж байлээ. За, яйдэж. Сумынхаа өдөр түрүүг өгчлээ нутгийн орондоо хадуулчих гадах. Өгөхгүйхээр дараа жил улсад очиж дадаа зэрэн зам хадуулчих гадах. Мөн дадаа зэрэн заа чи бяртаа шүү дээ. Ха, манай дадаа зэрэн дадаа зэрэн дадаа зэрэн. Өөм хөлгч харин киногоор хөлгч нүгөө юу? Аа? Хад сонсон харин гайд магнаар хөлгч. Нэгийг үзсэн юм хөлх байж амтай. Аха. Аха. Моёлыг очир гэдгүй ч юу? Тэгсэн бол хуурдахгүй юу? За одоо үзэл алт. Одоо хүчээл үзье да. Тэгээ би яаж бардгийг? Тэгээ яах юм бэ? Юу яах юм гэж. Чи аль нөгөө менежер гэлээд үзэх. Аа за би менежер. Одоо чиний ажил. Яаж хөөрөө юу ах вэ? Чаха чаха тарих чаха гэдэг юм чи. Чаад юу болоод өмнө шимжих болгоо ижлээ чи. Талбай тариуч цацгаалцсан мэрд манай барьдаг. Юу болоо ичээ хүмүүлээ чи. Чи намайг яга ич байна чи. Эсвэл юм бодогдоод урд хожид янз бүрийн юм хайш явахаа мэдгээд ийшээ явах байл. Бусаас хойдгоо би зас чадахгүй болж чи яаж. Дөрвийн даваанд үлдээг байсан юм ааваа. Нэгийн даваанд хамгийн түрүү үлдсэн дээ чи. Хэнийгээ дураас яасан чи яг үнэндээ манай хүүхэд биш шүү дээ. Чи ээжээсээ асуугаарай чи мэдгүй. Би тэг миний хүүхэд юм бэ? Мэдгүй тэр кино маханы готоос асуугаарай чи. Эрхэм барилдааны 5 даваа хэлбэл болоод байна. 5 даваанд сумын зан онон Улаанбаатар хотын залуу батлагнаар өдөр төрөө болоосдохоор шалгаран үлдээд байна. За сумын зан онон өнгөтэй харагдаж байна. Бэлтгэл сайн хангагдсан байна. Бэлтгэл хангагчаар нь сумын начин амби. За сумын зан онон өнгөтэй затаа зэрэгтэй энэ дэмэн шавайг өвгөс хөхөөгөө. За сумын зан онон бүхий ногоон дэржэний хангар дин дэмэлтээр дэрэн дэвсээр гарч ирлээ. За сумын зан 11 жил дараалж сумынхан төрөг авсан юм удамтай, бяртай бөхөөгөө. Улаанбаатар хотын залуу Баттулга болжмор шувны дэвлэлтээр дэмэн дэвсээр гарч ирж байна. Залуу Баттулга хурцсан айчин Сумын зан өргөж тавиад өргөж тавиад байгаа нэг л бяртай л байна да. Ахаа юу нэр гэсэн юм аа. Сая 600 байна шүү дээ. Баг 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 баг. Ахаа тэгвэл ингээл л да. Хоёр гар утсан үү л да дээрээс. Манай гар утас барьдгүй шүү дээ. Аа тийм үү. Ахаа тэгвэл 10 жил хараа өгье. Баг байна шүү дээ. Яг зэгч дээ. 15 15. Маш өрөд ирж. Яаваа над хуруу. 15 жил хараад 10 гэчихээр отроо охиндоо явж яасан. Хараа их. Баг баг. Ах зүгтэж байгаараа, зүгтэж байгаараа. Ах ингэ хөрөг өгөхөө байг өгч. Нэр юу? Тий бид нэр цол хэрэгтэй. Мөнгө чи мөнгө л мөнгө л. Ой. Газар Хүл аваарай, хүл аваач, хүл аваач. Хүзээ! Хүзээ! Ой, хүлэхгүй. Найдвартай. Эрхэм боломжтой ардын хэсэгний энэ дөрвөн жил аймаг сан байгууллагын 40 жилийн өмнө үндэсний хуулиудын хүчин бүхий барилдаанд 32 барилцсанаас Улаанбаатар хотын залуу Баттулга сумын зан онон тодолж сумын ажлыг бодол хангаж байна. За, нөгөө сайн бүх болоор мөнгө нь бүхэл вэ. Ахан түүтийн технологиг харахад Монгол бүхийн гамжиг тийм ээ ээлжид наадам сайхан шудраг сайхан наадам болж байна. Дараа жилийн наадам даанч холонд та бүхэн сайхан наадцаарай. Ах минь яаж хийж байгаад начилал хөвчихсөн. Яава. Үгүй юм дээ. Аа юу гэж хэлье. Эрэг жил сайн бэлтгэлээ. Тийм ээ. Эрэг жил Аймагтл хотод үзнэ. бүгд